телевизийн тулах 5 студ үзүүлж байна. Дэлхийн Хараагүйчүүдийн Холбооны ази-номхон далайн бүсийн чуулган. 4 жил тутамд нэг удаа болдог Дэлхийн Хараагүйчүүдийн Холбооны ази-номхон далайн бүсийн чуулган Монгол улсын нийслэл Улаанбаатар хотно анх удаа 2018 оны 9-р сарын 9-ний өдрөөс 12-ны өдрүүдэд 4 хоногийн хугацаанд амжилттай зохион байгуулагдлаа. Уг чуулганд Монгол улс, Япон улс, бүгд найрамд Хятад улс, бүгд найрамд Солонгос улс, Хойд Солонгос улс, Филиппин, Малайз, Австрали, Хонконг, Шинэ Зеланд, Тайланд, Лаос, Мьянмар, Вьетнам болон Америк, Дан, Норвеги, Канада зэрэг нийт 19 орны 180 гаруй төлөөлөгчид оролцож санал бодлоо солилцлоо. Тус чуулганы нээлттэй улсын хурлын гишүүн, засгийн газрын гишүүн, хөдөлмөр нийгмийн хамгааллын сайд Чин зөрөг, Монгол улсын засгийн газраас хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн эрхийг хамгаалах, хөгжлийг дэмжих чиглэлээр авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээний талаар товч танилцуулж үг хэлсэн юм а. Засгийн газраас бүс нутгийн хэмжээнд загвар улхууц олон арга хэмжээ авч хэрэгжүүлж байгаа. Хөгжлийн бэрхшээлтэй хүний асуудлыг хариуцсан салбар дундын зохицуултыг боловсронгуулгах, бүхэл салбарын бодлого үйл ажиллагаанд уялдуулан хэрэгжүүлэх зорилгоор ерөнхий сайдаар ахлуулсан хөгжлийн бэрхшээлтэй хүний эрхийг хангах үндэсний зөвлөл улсын хурл засгийн газрын шийдвэрээр хөдөлмөр нийгмийн хамгааллын сайдын эрхлэх асуудлын хүрээнд хөгжлийн бэрхшээлтэй хүний хөгжлийн ерөнхий газрыг байгуулсан онцгойлон дурдаад энэ онд тус яамнаас үндэсний статистикийн хороотой хамтран хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн захин мэдээллийн сан байгуулах хүрээнд хөгжлийн бэрхшээлийг тодорхойлдог эрүүл мэндийн загвараас нийгмийн загварыг чухалчлан Вашингтон группийн богино асуулгыг улс орныхоо онцлогт нийцүүлэн ашиглахаар бэлтгэж байгааг чуулганд оролцогчдод энэ халамжийн тэтгэврийг амжиргааны төвшөнтэй уялдуул нэмэгдүүлдэг байх хууль өртсөн орчингоо боловсруулах хэрэгтэй байна. За хоёр дахь асуудал ер нь хөгжлийн бэрхшээлтэй иргэд тэн дотор хараагүй иргэдийн дунд бас хөдөлмөр одоо эрхлэх ийм одоо боломжтой иргэд бол олон байдаг. Тийм учраас жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэх сан хөдөлмөрийг дэмжих сангаас олгож байгаа жижиг зээлүүдэд хөгжлийн бэрхшээлтэй иргэд тэн дотор харааны бэрхшээлтэй иргэдэд бас жижиг зээлүүд авах энэ нөхцөлд боломжийг нь хангаж их зааш шаардлагатай бол байна. Тухайлбал жижиг дунд үйлдвэрээс сангаас олгож байгаа зээлийн тодорхой хэсгийг хөдөлмөрийн дэм сангаас олгож байгаа зээлийн тодорхой хэсгийг харааны бэрхшээлтэй иргэдэд хөдөлмөрийн дэмжих чиглэлээр төсөл хөдөлмөрт нь зарцуулдаг ийм одоо чиглэлээр бас хөдөлмөртөө бас өөрчлөлт оруулах шаардлагууд бол байна. Чуулганы нээлттэй зориулн Дэлхийн Хараагүйчүүдийн Холбооны ерөнхийлөгч Фредерик Шойдер, Дэлхийн Хараагүйчүүдийн Холбооны ази-номхон далайн бүсийн ерөнхийлөг Япон улсын иргэн хадагтай Мичико Табата болон Дэлхийн Хараагүйчүүдийн Холбооны гүйцэтгэх хорооны гишүүн, ази-номхон далайн бүсийн өдөрлөх зөвлөлийн гишүүн, Монголын Хараагүйчүүдийн үндэсний холбооны ерөнхийлөгч Гэрэл нар үг хэлж чуулганд оролцогчдод амжилт хүссэн юм. Энэ жил манай холбооны гүйцэтгэн байгуулагдсны 40 жилийн ой тохиож байгаа. Мэдээж энэ хүрээндээ бид нар олон үйл ажиллагааг хийж байна. Гэхдээ энэхүү ази-номхон далайн бүсийн одоо чухал үйл ажиллагааны нэг болох бүсийн дунд хугацааны чуулганыг зохион байгуулж байгаа нь бидний хувьд маш чухал бөгөөд энэ жилийг улам бүр онцлог болгож байгаа юм аа. Бид нар ингэж та бүхэнтэй Монгол улсад уулзсныхаа үр дүнд та бүхнээс суралцах, мэдлэг туршлагаас ч хуваалцах ийм өргөн боломжийг бид бүхэнд олгож байгаа юм. Дэлхийн олон өнцөг бүлгэн бүрээс ирсэн хараагүйчүүдийн салбарт ажилладаг, мэрэгжилтэн, хүний эрхийн төлөө зүтгэдэг ийм хүмүүсийг бид нар Монгол улсдаа авчирч чадсандаа баяртай байна. Энэ маань бидэнд улам бүр цаашид эхийг сурах, та бүхнийхээ туршлагаас одоо хуваалцах, олон зүйлийг Монгол улсдаа буцаан хийх тэр боломжийг олгож байгаа гэдэгт бол бүрэн итгэж байна. Ингээд бас энэхүү арга хэмжээг зохион байгуулахад дэмжлэг үзүүлж ажилласан хөдөлмөр нийгэм хамгааллын сайд тухайн яамны хамт олондоо талархаж бас энэ чуулганыг зохион байгуулах боломжийг бас Монгол улсад олгосон бүсийнхэн удирдлагуудад үнэн талархаж байгаагаа илэрхийлээд Чингисийн Монгол хэмээх одоо дэлхийд нэрэн дуусгсан Монгол улсад та бүхэн маань анх удаага ирж байгаа тэр хүмүүс энэ 3-4 өдрийг их аятайхан сайхан тав тухтаа өнгөрөөх бид нар ч энийг арга хэмжээг зохион байгуулахын төлөө бүхий л одоо сэтгэл зүрхээ гарган ажиллана гэдгээ та бүхэн бас илэрхийлэх хүсэж байна. Чуулганы ажиллагаанд амжилт хүсье.
Монгол улсын хэмжээнд 16 мянган харааны бэрхшээлт иргэд байдаг бөгөөд тэдний эрх ашиг хамгаалах зорилготой Монголын хараагүйчүүдийн үндэсний холбоо нь олон улсын болон бусад орнуудын ижил төстэй байгууллагуудтай нэгт уялдаа холбоотой ажилладаг. Дээрх чуулган уулзалтын үеэр хараагүй иргэдийн онцлог хэрэгцээ, нийгмийн амьдралд оролцоход зориулсан үйлчлэг гэж юу болох? Дэлхийн улс орнуудын төр засгийн зүгээс уг үйлчлэгээ хэрхэн хүргэдэг талаар мэдлэг хуримтлуулах, дэлхийн сайн туршлагаас суралцсан Монголын хараагүй иргэдийн амьдралд бодитор нэвтрүүлэх сайхан боломж бүртгэхийн зэрэгцээ. Манай улсын хараагүй иргэдээс хот өдөөгийн 100 гаруй төлөөлөл оролцож байгаа гэж Дэлхийн Хараагүйчүүдийн Холбооны гүйцэтгэгчдийн гишүүн ази-номхон далайн бүсийн өдөртөх зөвлөлийн гишүүн Монголын Хараагүйчүүдийн үндэсний холбооны ерөнхийлөгч гэрэл ярьсан юм. Бид нар хараагүй хүмүүсийн орчныг сайжруулах, хүмүүсийн амьдралыг сайжруулах гэвэл бусад улс орн юу хийгээд байна? Энэ талаар мэддэг хүмүүс нь хаана байна? Тэрнтэй нь хамтрах, тэрнийг сонсох тийм үйл ажиллагаа хэрэгтэй. Гэхдээ нөгөө туршлага судлаа гэдэг. Гэтэл тэр болгон бид нар нөгөө Японд нь, Солонгост нь, Америкт нь очиод ингээд юм үзээд хараад ирж чадахгүй. Тэгэхээр яг энэ мэдлэг туршлагаа солилцох, бусдаа суралцах, хамтын ажиллагаагаа хөгжүүлэх гэдэг нь манай холбооны бас нэг зорилго. Өөрөөр хэлэх юм бол энэ дамаар бид нар шууд нөлөөлөл үзүүлж идэг. Тэгвэл өнөөдрийн чуулганаар бид нар яг энэ хараагүй хүмүүс тулгандаад байгаа гол асуудлуудыг нөхөн сэргээлт, хөдөлмөр эрхлэлт, мэдээллийн технологи, орчны хүртээмж, хууль тогтоомжийн оролцоо энэ гэдэг бидний оролцоо ямар вэ? Хэрэгжилт ямар энэ бүх асуудлуудыг тойрж ярьж сууж байгаа нь өөрөөр хэлэх юм бол санаа авах, бусдад суралцах, буцаад Монгол улстай тэрийг хэрэгжүүлэх тийм үйл ажиллагааны нэг гол хэсэг нь яг өнөөдрийн зохион байгуулагдаж байгаа. Тэгэхээр айгүй мундаг хүмүүс энэ ахурлыг нэрцэн байгаа. Дэлхийн хараагүй иргэдийн өмнө тулгамдж буй асуудал, боломж, хөгжлийн бэрхшээлтэй хүний эрхийн тухай конвенц, тогтвортой хөгжлийн зорилт 2030, хараагүй иргэдийн хөдөлмөр эрхлэлт, хараагүй иргэдэд зориулсан мэдээллийн технологийн дэвшил, хүртээмжтэй цахим орчин, хараагүй иргэдийн нөхөн сэргээлт, хараагүй иргэдийн шийдвэр гаргах төвшөндөх оролцоо, хэвлэмэл бүтээлийг хараагүй иргэдэд хүртээмжтэй хэвлэх тухай, Марракешийн гэрээнд нэгдэх болон уг гэрээний хэрэгжилтийг хангах талаар бүсийн хэмжээнд авч хэрэгжүүлж буй нөлөөллийн ажлууд гээд анхаарал татсан нэлээд хэдэн асуудлыг бид хэлэлцэнэ. Чуулганы оролцогчид санал солилцохдоо үр дүнтэй бас утга учиртай байлгах гэж хичээж байна. Тиймээс уулзалт хэлэлцүүлгээс гадна өглөөний цай, өдөр оройн хоолны цаг хугацаагч боломжоор зөв ашиглах хэрэгтэй байна. Энэ 3 хоногийн хугацаанд бид нэг нэгнээс арвин их туршлага, зөвлөмж, санааг авахаас гадна гэртээ харихтаа сайхан мэдээтэй энд яригдсан асуудлаа хэрэгжүүлэх, альваг өөрчлөх эрч хүчтэй очих хэрэгтэй. Дэлхийн Хараагүйчүүдийн Холбоо 253 сая хараагүй хүмүүсийн эрх ашигын төлөө тэдэнд тулгарч байгаа хүндрэл бэрхшээлийг шийдвэрлэхийн төлөө ажилладаг. Эгнээнд 180 гаруй улсыг багтаасан том байгууллага юм. Тус холбооны ерөнхийлөгч Фредерик Шройдерийн хэлснээр 20 жилийн өмнө технологийн чиглэлээр үйл ажиллагаа явуулах ямар ч боломж байгаагүй. Гэтэл одоо ухаалаг утас гэгчлэн 10-20 жилийн өмнө төсөөлөгдөж бэрх байсан зүйлс энгийн хэрэглээ болон нэвтрсэн нь хараагүй хүмүүст ихээхэн боломжийг олгож байгаа. Дэлхийн олон улс орн хараагүй хүмүүстээ боловсрол олгохын үн цэнийг төдийлөн ойлгохгүй. Тэдэнд халамж хэрэгтэй гэдэг талаас нь ойлгодгийг шүүмжлээд Дэлхийн Хараагүйчүүдийн Холбоо хэдэн жилийн өмнө унших эрх кампанит ажлыг зохион байгуулж нэгдсэн үндэсний байгууллагад хандсанаар Монгол улс нэгдэн орсон Марракешийн гэрээг соёхон батлуулснаар хараагүй хүмүүст зориулсан хэвлэмэл материал, ном сурах бичгийн хүртээмжийг сайжруулах энэ тал дээр улс орнууд өөрийн бололцоо боломжид таарсан арга хэмжээг авахд түлхэц болсон. Марракешийн гэрийн дотоогоор 40 гаруй улс нэгдэд байгаа бөгөөд эдгээр улс харааг болон харааны бэрхшээлтэй хүмүүсийн унших эрхийг хангахад анхаарч техник технологи хөгжиж байгаа өнөө цагт Braille үсэг бүхий захим хэрэгслийг хямд өртгөр үйлдвэрлэх боломжийг ч бас хайж байна. Австрали улс хараагүй хүмүүс зориулсан орбит уншигчийг $500 өртгөр үйлдвэрлэж эхэлсэн. Америкийн нэгдсэн улсад Braille-ийн нэг ном бараг $500 хүрдэг байсан бол орбит уншигчаар хэдэн зуун номыг ч уншиж болох сайн талтай. Улмаар энэ зах зээлд өрсөлдөөн бий болж үн илүү буурах боломж байгаа гэж бид бодож байна гэд хараагүй хүмүүсийн хөдөлмөр эрхлэлд тэдэнд тэгш боломж олгох орчныг бий болгоход улс орнуудыг анхаарах учиртайг онцлон хэлсэн. Дэлхийн Хараагүйчүүдийн Холбооны ази-номхон далайн бүсийн чуулган 4 жил тутамд зохион байгуулагддаг бөгөөд энэ удаагийн чуулган нь Монгол улсын нийслэл Улаанбаатар хотод зохион байгуулагдаж байгаа нь таатай байна. Манай чуулга уулзалтад Дэлхийн Хараагүйчүүдийн Холбооны ерөнхийлөгч ази-номхон далайн бүсийн 18 улсын хараагүйчүүдийн байгууллагын удирдлага, тухайн чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг олон улсын донор байгууллагын төлөөлөл 100 гаруй зочид төлөөлөгчд хүрэлцэн ирсэнд талархаж байна. 20 онд Япон улсад паралимп болохтой холбогдуулан манай улс бэлтгэл ажлаа ханган ихэд анхааран ажиллаж байгааг хэлэх хэрэгтэй. Манай улсад хараагүй болон харааны бэрхшээлтэй, хөгжлийн бэрхшээлтэй хүмүүсийн өдөр тутмын амьдрал хүртээмжийг дээшлүүлэхийн тулд орчин үеийн дэвшилтэт технологиг өргөн нэвтрүүлэн ажиллаж байна.
Жишээ нь метрогоор харааны бэрхшээлтэй хүн зорчихдоо билет захиалахад билет борлуулдаг машин шууд хэрэгтэй мэдээллийг нөгдөг. Эсвэл тухайн хүн тэмдгийн үйлчилгээний ажилчдад хандсанаар цааш хэрхэн зорчих, юу хэрэгтэй байгаа талаар шууд туслалцаа өгөх, дараагийн үйлчилгээний салбарт хүргэх, шилжүүлэх гэх мэт цогц үйлчилгээг хүргэх, бие даах боломжийг нь бүрэн хангадаг. Мөн автобус, тээврийн хэрэгслээр зорчих үед дараагийн зогсоолыг зарлах, эсвэл тухайн хүн ханан дээр байрлуулсан бариал үсэгтэй мэдээллийг унших зэргээр олон хүртээмжтэй орчныг бий болгохоос гадна харааны бэрхшээлтэй, хөгжлийн бэрхшээлтэй хүмүүсийнхээ дуу хоолойг сонсох, хамтран ажиллах нь хамгийн гол зүйл юм а. Энэ чуулганаар бид олон шин санаа туршлагыг хуримтлуулах, хэрэгжүүлэх, зөв чиглэлд хандуулах, өөрчлөх, эрч хүчийг олж авч байна. Мянмар болон Монгол улсын найрамдалт харилцааг бэхжүүлэхэд манай төлөөлөгчид анхааран ажиллах болно. Дэлхийн Хараагүйчүүдийн Холбооны чуулган уулзалтаас дэвшүүлж байгаа олон эерэг асуудлыг улс орныхоо өмнөөс дэмжиж хамтран ажиллах оролцоог нэмэгдүүлэхээ илэрхийлж байна. Энэ үйл явдал цаг үе олсон тэр дунд Монголд болж байгаагаараа ихээхэн онцлог сайхан үйл явдал гэж бодож байна. Би Монгол улсад анх удаа тэр дундаа энэ чуулганд мөн л анх удаа оролцож байна. Монгол хүмүүс нөхөрсөг сайхан хүмүүс юм. Манай улсад харааны бэрхшээлтэй хүмүүст өдөр тутам тусалдаг, хөтөч нохой байдаг. Мөн зам талбай, шат, дэлгүүр, олон нийтийн газар, барайл тэмдэглэгээтэй. Хаашаа орохоос шалтгаалаад бүгд цаанаасаа дуу хоолойгоор бүгдийг ойлгомжтой хэлдэг. Чиглэл заадаг. Гэтэл харааны бэрхшээлтэй хүмүүст хүртээмжтэй орчин бий болох тал дээр төрөөс олон арга хэмжээг авахаас эхлээд бага насны хүүхдүүдэд, сурагчдад манай боловсролын яам их анхаарч ажилладаг. Мөн манай улсад хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн асуудал дагнан хариуцсан сайд түүний ажлын алба байдаг. Энэ чуулганаар бид олон асуудлыг хөндөж, олон асуудлыг зөв чиглэл рүү хандуулж байгаад баяртай байна. Энэ удаагийн чуулганаар дэлхийн улс орнуудын төр засгийн зүгээс уг үйлчилгээ хэрхэн хүргэдэг талаар хэлэлцэх зэрэгцээ хараагүй иргэдэд зориулсан мэдээллийн технологийн дэвшил, шийдвэр гаргах төвшөнд их оролцоо, хараагүй иргэдийн нөхөн сэргээлт, хүртээмжтэй орчин ба хүртээмжтэй аялал жуулчлал, хүртээмжтэй захим орчин зэрэг сэдвэр салбар хуралдаануудыг хуваарийн дагуу орон орны төлөөлөгчид өдөрдөн чиглүүлж амжилттай зохион байгуулсан юм. Энэ чуулганаар харааны бэрхшээлтэй иргэдэд тулгамдж байгаа олон асуудлыг гаргаж ирэхийг зорилоо. Хамгийн нэн тулгамдсан асуудал бол харааны бэрхшээлтэй иргэдийн хөдөлмөр эрхлэлтийн талаар. Удаад нь харааны бэрхшээлтэй хүүхдэд боловсрол олгох, бариал бичиг үсэг зааж сургах асуудал байдаг. Цаашлаад харааны бэрхшээлтэй иргэдийн боловсролын солилцоо, ном сурах бичиг, урлаг соёл, уран зохиол, дэлхийн дэвшилтэт технологитой саадгүй танилцахын тулд зайлшгүй англи хэлтэй байх шаардлага гарч байна. Монголын харааны бэрхшээлтэй иргэдийн тулгамдж байгаа нэг асуудал бол хэлний бэрхшээл юм болов. Ер нь бол харааны бэрхшээлтэй хүмүүсийн бие даан амьдрах чадварыг дээшлүүлэх, бие даан хөгжөхөд анхаарч ямагт дэмжиж байх нь чухал юм. За энэ чуулган бол хараагүй хүмүүсийн хувьд манай орон зохиогч хамгийн том анх удаагийн олон улсын чуулган байгаа. За нийт 18 улсын 180 төлөөлөгч оролцож 4 өдөр үндсэндээ чуулаад өнөөдөр дуусч байна. За энэ чуулганаас бол бид гол нь үндсэн хэдэн ач холбогдол хүлээж байгаа. Нэгдүгээр мэдээж хараагүй хүмүүсийн асуудлыг бид нийгмийн анхаарлын төвд аваачих. Ялангуяа төр засгийн шийдвэр гаргах төвшний хүмүүсийн анхаарлыг хараагүй хүмүүсийн асуудал хандуулахад бас чухал нөлөөллийн арга хэмжээ болж байгааг ойлгож байгаа. За мэдээж дээр нь бид олон улсын хараагүйчүүдийн байгууллагын хараагүйчдийн талаар төр засгийн авж байгаа арга хэмжээнүүдийг туршлага болгож авах олон шин мэдлэгийг бид тэндээс хүсдэг гэсэн ийм үр дүнгийг харж байгаа. За мөн дээр нь бид бас бүс нутаг болоод Дэлхийн Хараагүйчүүдийн Холбооны төвшөнд Монголын хараагүйчүүдийн үндсэн холбоо, Монголын хараагүйчдийн байр суурийг бас бэхжүүлэх, ахиулах тал дээр бас томоохон ийм арга хэмжээ болж байгааг ингэж үзэж байгаа. Тэгэхээр энэ удаагийн чуулганд бас нэг хоёр онцлог бол байгаа. Нэгдүгээрт Дэлхийн Хараагүйчүүдийн Холбооны ерөнхийлөгч ноён Ширādер өөрийн биеэр энд оролцож байна. За хоёрдугаар гэвэл хойд Солонгосын төлөөлөгч анх удаа энэ Дэлхийн Хараагүйчүүдийн Холбооны чуулганд оролцож байна. За энэ бол манай Улаанбаатар хотод зохион байгуулж байгаа учраас тэд маань ингэж ирж оролцож байгаа. Тэгэхээр зэрэг хойд Солонгосын хараагүйчид маань бидэнтэй бас нэгдсэн ийм чухал бас онцлогтой ийм чуулган болж байна гэж үзэж байна. Таиландын хараагүйчүүдийн холбооноос 15 хүний бүрэлдэхүүнтэй ирсэн. Хөгжлийн бэрхшээлтэй хүний эрхийн тухай конвенцийн хорооны гишүүн
Тайландын парламентын гишүүн, Тайландын Хараагүйчүүдийн Холбооны дэд ерөнхийлөгч Монтин Бунтан биечлэн оролцож байна. Манай Тайланд улсад жилд 350 сая долларын санхүүжилттэй хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн сан ажилладаг. Энэ сангаас бид дэмжлэг авч үйл ажиллагааг нь явуулдаг. Монгол улс Австрали улсын адил дэлхийн оюуны өмчийн холбооны гишүүн орон. Иймээс зохиогч ирэх, хуулбарлах, боловсруулах гэд олон асуудлыг хуульчилж өгснөөр Монголын Хараагүйчүүдийн холбоо болоод бусад байгууллагууд ном зохиол тэр дундаа гадаадын сурах бичгийг бариалуулах харилцан дамжуулан суралцах боломжоос гадна олон улсын хэмжээнд ном сурах бичгийг бариалаар хэвлэх, хүртээмжтэй болгох, цаашлаад оюуны өмч зохиогч эрхийг хамгаалах Хараагүй иргэд эдийн засгийн хувьд баталгаатай өөрийн гэсэн ажилтаа болох тохирсон ажлын барийг бий болгох, нэмэгдүүлэх, орчин үеийн шин технологиг эзэмших шаардлага гарч иж байгаа асуудлуудад анхаарах нь зүйтэй гэдэгтээ санал нийлж байгаа талаараа Дэлхийн Хараагүйчүүдийн Холбооны гүйцэтгэх орны гишүүн, Австралийн Хараагүйчүүдийн төлөө сангийн удирдах зөвлөлийн гишүүн Wbuapga хэлж байлаа. За хөдөлмөр нэмийн амгалан яамны хувьд энэ удаагийн олон улсын хурлыг зохион байгуулж их олзуурч байгаа. Яагаад гэвэл бид нар эх жил ази-номхон далайн бүсийн 4-р конгрессыг Монгол улсдаа бид нар зохион байгуулах бэлтгэлийг хангаж ажиллаж байгаа. За тэгээ өнөөдрийн хурлын хүрээнд ч гэсэн бас сайн зүйлүүдийг бас та бүдээс сурч зүйл их байлаа. За Монгол улс бол нэгдсэн үндэсний байгууллагын гишүүн орны хувьд бол гэрээ конвенцээр хүлээсэн бүх үүргээ бас биелүүлж, за хүчлийн бэрхшээлтэй иргэд мөн хараагүй иргэдийн өмнө бас хүлээсэн үүрэг хариуцлага бол бид нар хомсруулж ажиллаж байгаа. За бид та бүдгийн сайн туршлага болгоныг эх орондоо нэвтрүүлэхийн төлөө хичээж ажиллах болно. Ирэх жил түрүүн биелсэн хамт олонд туршлагын сэргээн засах ази-номхон далайн бүсийн 4-р чуулганыг Монгол улсад зохион байгуулна. Энэ чуулган та бүхэн бас хүртсэн ирээрээ гэдгийг бас хүргэе. Энэ томоохон чуулганы зохион байгуулалт хамтран ажилласан хөдөлмөр нийгмийн хамгаалал, яам болон дэмжлэг үзүүлсэн байгууллага хамт олондоо талархснаа илэрхийлье гэсэн Дэлхийн Хараагүйчүүдийн Холбооны гүйцэтгэх орны гишүүн, ази-номхон далайн бүсийн удирдах зөвлөлийн гишүүн, Монголын Хараагүйчүүдийн үндэсний холбооны ерөнхийлөгч хадагтай гэрлийн талархлын үгээр энэхүү нэвтрүүлгээ өндөрлөж байна. За энэхүү 4 хоногийн хугацаанд үргэлжилсэн ази-номхон далайн бүсийн Хараагүйчүүдийн чуулган маань маш амжилттай зохион байгуулагдаж дуслаа. За тэгээд энэхүү чуулганаас маань Улаанбаатар тунгаг гэдэг баримтчиг гарсан. За энэ тунгаг хүчигд бол цаашид энэ бүсийн хүрээнд, бүсийн улс орнуудын хүрээнд хараагүй иргэдийнхаа амьдралын нөхцөл байдлыг сайжруулах, тэднийг хүний эрхээ бусдын адил эдэлж хэрэгжүүлэхэд юу хийх ёстой вэ гэдэг талаар тунгаг бичигд бол дурдсан байгаа. Мэдээж иргэн тунгаг бичиг маань чуулганы үеэр ярьсан оролцогчдоос гарсан санал хүсэлтэн дээр бол үндэслэлсэн байгаа санаа бодол дээр. Тийм байгаа болохоор яг л хөдөлмөр эрхлэлтийг сайжруулахад мэдээллийн технологиг хөгжүүлэх, хараагүй иргэдийн хэрэгдээн нэвтрүүлэх нь энэ хүмүүсийн боловсролыг, хөдөлмөр эрхлэлтийг, нийгмийн оролцоог сайжруулахад нэн чухал юм а гэдгийг авч үзсэн учраас мэдээллийн технологийн хүртээмжийг сайжруулахад улс орнуудын зүгээс дэлгэц уншигч програм хангамжийг зохион бүтээх маш олон төрлийн тусгай хэрэглээний томог төхөөрөмжийг бий болгож энэ хүмүүсийн хэрэглээ нэвтрүүлэхийн чухлыг бас зааж өгсөн. За хөдөлмөр эрхлэлтийг бас сайжруулах үүднээс шин хөдөлмөрийн гарц байрыг бий болгох, энэ хүмүүсийн ажлын байрдаа зуучлах, энэ төр засгийн арга хэмжээг улам бүр боловсронгуй болгох, тусгаалсан зарим ажлын байруудыг тусгаалan дэмжих зэрэг олон асуудлыг бол бас тусгаж өгсөн. Мэдээж хэрэг бас энэ хүрээнийг ярьдаг зүйл маань шийдвэр гаргах төвшөнд их оролцоогоо нэгэнт хөгжлийн бэрхшээлт гэдэг дотор маань өөрийн онцлог хэрэгцээтэй хүмүүс байгаа учраас энэ хүмүүсийн төлөө юм хийх юм бол энэ төрөлд хамаарагдаж байгаа бүх хүмүүсийн дуу хоолойг сонсё. Энэ хүрээнд хараагүй иргэдтэй хамтарч ажиллах нь, хараагүй иргэдийн төлөө үйл ажиллагаа явуулж байгаа байгууллагуудын дуу хоолойг сонсох нь эргээд энэ хүмүүстэй хүрсэн үйл ажиллагаа явуулах чухал юм а гэдэг жишээлх юм бол онцлон тэмдэглэж зөвлөсөн байх жишээтэй гэх мэт олон чухал асуудлыг энэ тунхаг бичигд маань тусгаж өгсөн байгаа. Хөдөлмөр нийгэм хамгааллын яамнда. За тэгээ дээрэс нь энэ хүү арга хэмжээг зохион байгуулахад бид нартай хамтарсан хоолойд энэ Улаанбаатар зочид хөдлийн хамт олонд. За тэгээд энэ арга хэмжээг маань илүү бас сайхан болгоход сайн дурын байгууллагын бид нартай хамтарч ажилласан тэр сайн дурын оюутан залуучуудтай. За бас мөн энэ арга хэмжээний үеэр бид нар үндэсний морин хуурын үндэсний чуулгыг урьж бүр тоглолт үзүүлсэн. За дээрэс нь бас Дүүрбүжгийн Эдмийн театраас хамтлагийг аваачиж бас дүүрийн хамт олон маань хурж ирж тоглолтоо үзүүлсэн. Энэ мэд соёлын арга хэмжээнүүд маань амжилттай зохион байгуулагдсан, оролцогчид маш өндөр сэтэл төрүүлсэн. Тэгэхээр энэ дээрээс хамтран ажилласан Жинка дурынхан, Дүүрбүжгийн Улсын Эрдмийн театрын хамт олонд, морин хуур чуулгынхандаа биднийг дэмжиж ажилладаг та бүхэндээ баярлалаа. Монголын Хараагүйчүүдийн үндэсний холбооны 40 жилийн хооронд байгуулагдсан энэ чуулган маань амжилттай болсон. Амжилттай зохион байгуулагдаж Монголын нэр хүнд бас ази-номхон бүстэй дэлхийд бас нэлээд өндөр хэмжээнд үнэлэгдсэн
болохыг бас баяртайгаар хэлж та бүхэндээ талархаж байгааг илэрхийлье.